Тэгээ манай аймгийн хувьд бол өнөөдөр шинчлэгийг хүссэн, намын дотоод арчлыг хүссэн, манай гишүүд дэмжигчдээс бас санал тавьсан ийм олон асуудлын хүрээнд л би нэрээ дэвшүүлж байгаа. Үнэхээр манай Баян-Онгар аймгийн арчилсан нам бол одоо ялалт байгуулах үедээ бол аль эрт хөгжүүл хөгжих цаг болцсон байсан. Энийг бол манай тухайн шатны намын дарга нар бол энэ боломжийг алдсан. Та бүхэн мэдж байгаа 2012 онд манай нам бол одоо ялалт байгуулж олон болж аймагт одоо засаг төрийн эрх барьж байхдаа бол энэ намыг бүрэн хөгжүүлж намынхаа гишүүдийг ажил орлоготой бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх ийм бүрэн бололцоо байсаар байхад энэ хүмүүс маань ажиллаж чадаагүй. Тийм учраас би энэ ажлын хүрээг өөр өнцгөөс харж байгаа учраас энэ бас мөрийн хөтөлбөрөө боловсруулж орж байгаа. За миний мөрийн хөтөлбөрөө бол үндсэндээ энэ ардчилсан намын анхан шатны байгууллага, намын төлөөлөл, энэ гүйцэтгэх шатны байгууллагуудын энэ хариуцлагыг өндөржүүлэх, за ахмад болоод эмэгтэйчүүд, залуучуудын оролцоог идэвхтэй бий болгох, намын гишүүдийн одоо хүрээлэлийг бол өргөжүүлэх ийм зорилготой одоо мөрийн хөтөлбөрөө дэвшүүлж байгаа. За мөн түүнчлээ одоо манад нэг доголдож байгаа асуудал бол энэ намын одоо хуваагдал талцлын асуудал байж байгаа. Энийг бол одоо манай аймгийнхан бол сайн ойлгож байгаа учраас манай намын гишүүдээ дотор сайн ойлгож байгаа. Энэ тал дээр бол өөрчлөлт шинжилтийг хийе гэсэн саналыг тавьж одоо бас намайг өрсөлдөөч гэж ингэж оролцуулж байгаа.